Эмнэлгийн байгууллагын тоног төхөөрөмж тоноглол нэг үе бодвол сайжирсан. Харин түүнийг ажилуулах, засварлах, ашиглах боловсон хүчин дутагдaltaй ур чадвар тааруу байгааг мэрэгжлийн байгууллагаас онцоллоо. За мөн техникийн найдвартай, баталгаатай ажиллагааг хангахад удирдлага зохион байгуулалт төлөвлөлт чухал. Урсгал засвар, эвдрэл гэмтэл зарцуулах санхүүжилтэн дотмог тоног төхөөрөмжийг ажилуулах боловсон хүчнийг бэлтгэх зэрэг зардал нь шийдэгдээгүй байдаг нь тулгамдж байгаа асуудал болоод байна. Тэгэхээр бид нар энэ боловсон хүчнүүдэд төгсөлтийн дараах сургалтууд тийм ээ энэ нийслэл болон хөдөө орон нутаг энэ шатлбар харьцуулсан энэ эмнэлгүүдийн тоног төхөөрөмжийн одоо инженер техникүүдийн ажилтнуудын хоорондын ялгааг тэнцвэржүүлэх тал дээр нэг төвшөнд аваачих тийм ээ одоо магадгүй хөдөө орон нутагт ч нэг төрлийн яг байхад манад энэ дээр нэг улсын нэг 2-3 дугаар шатлал дээр ажиллах яг байж байгаа шүү дээ. А гэтэл энэ дээр ажиллаж байгаа инженер техникийн ажилтнуудын маань одоо яг чадамжийн түвшин дээр бол чинь ялгаа гараад байгаа. Тэгвэл үүний дагуу эмнэлгийн техник тоног төхөөрөмжийн төлөвлөлт зохион байгуулалт хангамжийн чиглэлээр аймгийн эрүүл мэндийн газар болон нийслэлийн эрүүл мэндийн байгууллагууд ажиллаж байгаа ажилтны мэдлэгийг дээшлүүлэх зорилгоор эрүүл мэндийн хөгжлийн төвөөс сургалт зохион байгуулж эхлээд байна. Эдгээр ажилчид чадварчиж төлөвлөж хэвшвэл техник тоног төхөөрөмжийн эдлэгээ ашиглалт үргүү зардал багасна гэд олон давуу талтай юм байна. Энэ удаагийн сургалтанд 6 дүүргийн нэгдсэн эмнэлэг болон эрүүл мэндийн яам, эрүүл мэндийн хөгжлийн төв, нийгмийн эрүүл мэндийн газар, нийгмийн эрүүл мэндийн хөгжлийн газар болон 21 аймгийн эрүүл мэндийн газрын техник тоног төхөөрөмжийн төлөвлөлт зохион байгуулалт хангамж хариуцсан нийтдээ 40 ажилтан хамрагдж байна.